Univision-ийн багцад дагалдах HBO Max эрхээ хэрхэн идэвхжүүлэх вэ? Unitel app руугаа нэвтэрч эрх идэвхжүүлэх гэрээний дугаараа сонгоно. HBO Max цэс рүү орж үйлчилгээний танилцуулгатай танилцсан. Хэрвээ та шинэчлэгдсэн L+ болон түүнээс дээш багцтай бол эрх идэвхжүүлэх товч дээр дараарай. Бусад багцын хэрэглэгчид HBO Max-ийн стандарт, премиум гэсэн сонголтоос өөрийн багц дээр нэмэлтээр авах боломжтой. Эрх идэвхжүүлэх товч дээр дарсны дараа HBO Max платформ руу үсрэх цонх нээгдэх ба та Create Account товч дээр дарж имэйл хаяг болон нууц үг, овог нэрээ оруулснаар таны бүртгэл амжилттай үүснэ. Харин HBO Max дээр аль хэдийн бүртгэлтэй хэрэглэгчид өөрсдийн имэйл хаягаар нэвтрэхдээ л хангалттай. Алдартай кино, хийд цуврал, уран бүтээлүүдийг өндөр чанартайгаар аль биесны эрхтэйгээр Univision-с хүлээн авч үзээрэй. Дэлхийн шилдэг стриминг платформ Univision-д.